сонгуульд төгсөнтэй холбоотойгоор миний хувийн амьдрал руу өнгөж орж худал зүйлээр сонгогчд олныг төрөгдүүлэх ажил бол маш их хүчтэй явж байна. Би энэ туйныхаа хувьд бол их харамсаж байгаа юм аа. Ер нь бол зөв зөвтэй байдлаар үн шударга байдлаар өөрийнхөө их гэж байгаа ажиллаар мөрийн хөтөлбөрөөр өрсөлдөд явуул илүү цогцолтой юм уу гэж бодчих. Миний хувийн түүх бол өөрөө нэлээ хүнд түүх. Тэгээ өнөөдөр үннийг та бүхэндээ хүргэх нь зөв зөвтэй болов уу? Анхдагч их үсрээс нь өөрөө хүргэж өгөх нь зөв зөвтэй болов уу гэж бодчих. Би нэг хүсээгүй. Манай сөрөг мэдээл тавиулаад байгаа өрсөлдөгчд маань өөрсдөө нэг хүслээ. Ийм байдлыг би болголоо. Та бүхэнтэйгээ би хүүгээ танилцуулъя гэж бодож байна. Миний хүүд сайхан амьдрах боломжийг тогтолцоон олгоогүй. Өнөөдөр сони хөвлөлөөр бичээд байгаа, сэтгэгдлээр бичээд байгаа шиг эргүү молгоо удмын өвчтэй хүүхэд бишээ. Хүүхэд маань төрхтөө эмнэлэгт гэмтэл авсан. Тархинда маш хүнд гэмтэл авсан. Эхдээ өнөөдөр амьд сэрүүн байгаад нэх баярлж байна. Ягаад вэ гэхээр өнөөдөр Дашкагаар дамжуулаад Монгол улсад эрүүл мэндийн салбарт шинчилэл хийгдэнэ. Энэ шинчилэлийг өөрөө хийнэ. Дашка маань өнөөдөр иргэнийхээ эрхийг эдлээд олон мянган ижил хувьзайтай хүүхдүүдийнхээ нүүр царай, дуу хоолой болж тэмцэн. Тэр тэмцлийг нь аав нь хийн, хүүгийнхээ өмнөш. Би олон нэрээр дуудаулж байна. Гэхдээ би бол муу аав биш гэдгээ энэ тэлэхээр байна. Би тэмцэгч аав. Ямагт тэмцэж ирсэн. Тэр зорилгодоо өнөөдөр хөрхийн төлөө эцээ өртөл явна гэж бодож байгаа. Сэтгүүл зүү маань цэвэршээсэн. Илүү ариун гэгээлэг болоосаа. Сэтгүүлчд илүү хүнлэг болоосаа гэдэг талаасаа би ажлуудыг хийдэг. Өнөөдөр Дашка маань сэтгүүл зүүг цахим сэтгүүл зүүг ч гэсэн хүмүүсийг маань арай илүү дэвтэйгээ сэтгэлийг нь арай илүү уужруулад биеиндээ арай илүү хайртай хамтаа хандах юм боломжийг бүрдүүлж өгөх ин төлөө тэмцэн. Тэр тэмцлийг нь аав нь хийн. Дүүнэр нь хийн. Дүүнэр нь бол үргэлжлүүлнэ. Дашка маань бол 3 сайхан дүүтэй. Танилц Дашка. За. Үгүйс. Тэгэхээр Дашка маань өнөөдөр 15 настай. 1997 онд төрсөн. 1-р эмнэлэгт төрсөн. Ер нь аль болохоор олны нүднээс хол байхыг хичээж ирсэн. Өөрийнх нь амар амгаланг бодоод тэртээ тэрнгөө өвчтөд зовж байгаа хүнийг зоогоод яах вэ гэдэг бодолтой хөтлөгдөд. Өнөөдөр харин ийм юм болж байгаад бол би Дашка маань аавгаа дэмжих байсан болов уу гэж бодож байна. Хүн болсон хэрэгэ гаргаад улс орныхоо хөгжилд илүү сайн сайхан ирээдүг, шударга ирээдүг бий болоход Дашкагийн оролцох хувь нэмэр бол
өнөөдөр аавах нь хийж байгаа юм хэмцлээ гэж бодож. Өнөөдөр төрд ажиллаж байгаа хүмүүс тийм өндөр ёс зүйтэй болох ёстой. Би тийм болохын төлөө юм. Өндөр ёс зүйтэй болохын төлөө. Алдаа гаргаж болно. Гэхдээ хүн чанараа алдаж болохгүй. Би Дашкаг маань төрүүлсэн эмчнэр маань надаас энэ 15 жилийн хугацаанд ганц удаа уцаарч болохно. Хүүчээ яаж ч зүгээрөө нэрээ тийм болсоо шуучлаараа гэж хэлэхүгээ зөндөө хүлээсэн. Дашка маань хичнээн сайхан амьдрах боломж байсныг мэдхгүй. Гэхдээ эргэн бүртээ тэгш боломжийг олгоод нийгэмд шударга ёсыг тогтоох цаг болсон. Эргэн бүрт Монгол хүн бүрт тэгш боломж олдох ёстой. Дашкад маань өнөөдөр тэгш боломж нь олдно байх гэж найдаж байна. Ийм иргэдэд төр засаг анхаардаг болохын төлөө аав нь цоцшгоо тэмцэн эцээ хүртлээ явна. Миний хүүхдүүд дүү нар нь Дашкахаа амьдрч чадаагүй амьдралын өмнөөс нь амьдраад эх орондоо хийж чадаагүй зүйлээ бүтээх байсан зүйлээ өмнөөс нь хийнэ гэдэгт бол би бүрэн итгэлтэй байна. Тэрний төлөө зорж авч байна. Хүмүүсээ би өндө жоохон зөөлөн урам зориг хайрлж гэрэлтэй гэгээлэг зүйлэр би нэг сэтгэлийг нь дэмжиж яваач ээ гэж хүснэ. Ялангуяа манай залуучууд уцар булаагаар явж байгаа ах нарыгаа битээ таг. Тэдний үе бол өнгөрч байна. Харлуулах гэж дилтгэ болоод ирэхлээр уцар гүтгэлэг мөнгө төлж байгаа сонин интернетээр цацдаг явдлыг таслан зогсоохын төлөө явах ёстой. Энэ дээр бол шүүх хүчний байгууллагууд ч гэсэн ажилтдаг байх ёстой. Хүнээ хамгаалах цаг нь ирсэн. Төр хүнээ хайрлж хамгаалмаар. Манай Дашкад төрийн хайрыг бол амсаж чадаагүй. Нөөгөрт. Төрөөс эмчилгээ, тусгай, асрамжийн үйлчилгээ авдаггүй. Ээ, хүүгээ гэхдээ югаас тутахгүй явуулахын төлөө байж байгаа. Дараа дараагийн ийм аюултай, аимшигтай, өнөгтэй төхөлд багсаад бүр алга болохын төлөө аа хүний хувьд хүүгийнхээ нэрээс би хичээн зүтгэж байна. Тийм байх болно. Улс төр хийж болно. Гэхдээ ингэж улс төр хийхгүй. Ингэж хийхгүй. Юу гэж байна вэ гэхлээр төрсөн хүүгээ тоохгүй хаяад явж чадсан хасын гаа ууг 6-р сарын 1-нд төмний хүүхдийг гондоох нь аргагүй юм байна. Тэгэхээр би энэ зарим нэг ноцтой одоо яг энэ баримттай надад одоо энэ утасныхын дугаартай ингээ мессеж ирүүлсэн байгаа нөхдүүдийг баримт болгоод гэрч болгоод энэ төлбөр төлсөн хүмүүсийг гаргаж ирээч. Төлбөр аваад нийтлээд байгаа хүмүүсийг мөн одоо гаргаж ирээч. Энийг нэг зогсоох талын арга хэмжээ авч өгөөч гэж хүсэж байна. Хүн алдаатай оноотой, ажил төрөлтэй холбоотой, мөрийн хөтөлбөртэй холбоотой асуудлаар шүүмжлүүлж яриулж болно. Худлаа гуйлж, болоогүй юм болсон болгож ард нийтэд ихтгэл төрүүлэх тэр асар уваагүй ажлуудыг энэ сонгуулиар ингээд дуусгах ёстой гэж бодчих.